Сайн байцгаана уу үзэгчдээ лав гаргийн өглөөний мэндийг хүргье. За манай лайв HD телевизийн маань зочны цаг шууд нэвтрүүлэг эхэлж байна. За өнөөдөр бид нэвтрүүлэгтээ хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл мэндийн төвийн хөдөлмөрийн эрүүл ахуйч ЦЭНГЭЛМАА гөрсөн юм аа. За танд өглөөний мэнд хүргэе. Өглөөний мэнд хүргэе. Та бүхэндээс өглөөний мэнд хүргэе. За тэгэхээр өнөөдөр бидний ярилцах сэдв бол мэдээж хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангах, хөдөлмөрийн нөхцлийн үнэлгээг хэрхэн яаж хийдэг, ач холбогдлын тухай ярих юм. За тэгэхээр сүүлийн жилүүдэд бол манай Монгол улсад үйлдвэржилт эрчимтэй өсөж, үүнийгээ дагаад бас үйлдвэрт ажиллагчдын тоо бас өсөж байна тийм ээ. За тэгэхээр үйлдвэр уул уурхай гэхээр мэдээж одоо ажлын байранд дах тоос, шороо, бохирдол тийм ээ, дуу чимээ гээд аюултай хүчин зүйлсүүд их. Гэхдээ зөвхөн яг үйлдвэр уул уурхай гэхгүйгээр бас бусад ажлын байранд ч гэсэн хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангах нь зүйтэй. За тиймээс яг хөдөлмөрийн аюулгүй байдал хангах гэж ярьж байгаа тохиолдолд хамгийн түрүүнд хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээг хийх хэрэгтэй байна. За тэгэхээр яг хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ гэж яг юу хэлээд байгаа юм бэ? Тэгэхээр хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ гэдэг нь болохоор аж ахуйн нэгж байгууллагууд ер нь одоо ямар техник технологи ашиглаж үйл ажиллагаа явуулж байгаа, ямар түгэд материал ашиглаж үйл ажиллагаа явуулж байгаа. Тэдгээр нь одоо ажлын байрны орчиндөө болоод ажилтны эрүүл мэндэд хэрхэн яаж нөлөөлж байгааг одоо холбогдох шинжилгээний аргуудаар судалдаг. Судалж тогтоогоод одоо Монгол улсад мөрдөгдөж байгаа хөдөлмөрийн эрүүл ахуйн стандарттай харьцуулж бол үнэлгээ өгөхийг бол одоо хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ гэж бол товчхон тодорхойлж иж болно. За тэгвэл хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээг албан байгууллагуудад хийхэд те ямар дүрм журам хууль тогтоомж юу байна вэ? Тийм хамгийн түрүүнд бол одоо хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хууль гэж байдаг тийм ээ 2008 онд батлагдсан. Энэ хуулийн маань одоо 31-р зүйл дээр хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээний маш тодорхой заалтууд орсон байдаг. Эхний заалт нь болохоор 31-ийн 1 дээр одоо хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээх байгууллагын талаар одоо стандарт хэмжилзүүн газраас итгэмжлэл авсан мэргэжлийн байгууллага бол одоо батлагдсан журмын дагуу үнэлгээ хийнэ гэж заасан байдаг. Тэгэхээр тэр итгэмжлэл авсан байгууллагууд бол хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийх одоо эрхтэй болж байна гэсэн үг. Нөгөө талаас 2-т нь 31-ийн 2-д бас заасан байдаг. Хуульчилж өгсөн байгаа. Яг ямар төрлийн ажлын байран дээр ямар нөхцөлд одоо хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийлгэх вэ гэдэг нь орж өгсөн. Мөн одоо журмыг одоо бас хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны сайдын тушаалаар баталсан журмын дагуу хийлгэнэ гэсэн ийм тодорхой заалтууд орсон байгаа. Бас одоо энэ хуудийнхаа 28-ийн 1-5 дээр ажил олгогч эрх үүрэг гэж байдаг. Энэ дээр бол одоо ажил олгогч хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийлгэх одоо үүргийг хүлээдэг. За хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн хуулийн дээр бол одоо ийм тодорхой хэдэн заалт орсон байгаа. Үүнээс гадна хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээний журам гэж байдаг гэдэлсэн тийм ээ. Хөдөлмөрийн сайдын А223 дахь тушаал гэж байгаа. За энэ журмын дагуу бол хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийгдэж байгаа. Үүнээс гадна хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн үндэсний хорооны 01-р тогтоол гэж байгаа. Хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийх аргачлалын зөвлөмж гэж байдаг тэр. Үүнээс гадна хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээний тариф гэж байдаг тодорхой үн тарифтай. Тэр тариф маань одоогоор бол мөрдөгдөж байгаа. Энэ тариф бол 102 дугаар тушаал байгаа. 2010 онд батлагдсан нийгмийн хамгааллын сайдын тушаалаар батлагдсан ийм тушаал байдаг. Энэ одоо тариф маань бол одоогоор мөрдөгдөд явж байгаа. За үүнээс гадна хөдөлмөрийн эрүүл мэндийн судлалын төвийн 2013 онд батлагдсан бас 75 дугаар тушаал байдаг. Хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийх одоо заавар баталж өгсөн байгаа. Эдгээр одоо дүрм журмуудыг бол барьж хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийгдэж байгаа. Үүнээс гадна хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн стандартууд байгаа. За тэр болохоор зэрэг нэг Монгол улсад 130 гаруй стандартыг мөрдөж ажиллаж байна. За энэ дээр бидний хамгийн гол барьж ажилладаг стандарт бол хөдөлмөрийн нөхцөл түүний англи хүчин зүйл хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ MNS 5080 2001 гэсэн стандарт байдаг. За энэ стандарт мөн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл мэнд хөдөлмөрийн эрүүл ахуй ажлын байрны орчин эрүүл ахуйн шаардлага гэдэг энэ урт нэртэй одоо 49 MNS 49 2015 гэдэг ийм стандарт байдаг. За эдгээр одоо стандартаас гадна одоо нөгөө ажлын байран дээрх эрсдлүүдийг одоо хэмжиж тодорхойлох тий одоо бичил цагуур, физикийн, химийн гэдэг ярьдаг шүү дээ тийм ээ биологи, эргономик ингээд эдгээр хүчин зүйлсийг хэмжиж тодорхойлох аргын стандартууд байгаа. Мөн норм дүрмийн стандартууд байгаа. Тэгэд эдгээр одоо энэ 130 гаруй стандартыг бол Монгол улсад мөрдөж ажиллаж байгаа. За тэгэхээр бас манай өнөөдрийн зочны цаг нэвтрүүлгийг үзэж байгаа үзэгчид маань бас манай одоо мэрэгжилтэнтэй шууд холбогдоод энэ хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангах нөхцөлийн үнэлгээний тухай сонирхсан асуулт бас зөвлөгөө авахыг хүсвэл манай нэвтрүүлгийн шууд утас болох 1911-3 утсанд холбогдоод бас сонирхсан асуулт авч болно шүү.
За тэгэхээр хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээг тодорхой хууль тогтоомж журам стандартын дагуу хийдэг юм байна. За тэгвэл албан байгууллагууд одоо яг ингэж хийхэд ямар ач холбогдолтой юм бэ? Ач тус зорилгын талаараас товч яриад. За тэгээ хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээний гол зорилго бол ерөөсөө аж ахуйн нэгж байгууллагуудын ажлын байрны хөдөлмөрийн нөхцөлийг сайжруулах. Тэр тухайн ажлын байран дээр ямар эрсдэл байна уу? Тэр эрсдлийг илрүүлэх. За тэр эрсдэл илрүүлээд бид нар тэр эрсдлийг бууруулах, арилгах тэр одоо мэргэжил аргасан зөвлөгөөг өгч байгаа. Тэгэхээр ажлын байрны нөхцөл сайжирнаа, эрсдэл буурнаа гэдэг маань одоо нөгөө мэргэжлийн шалтгаалсан өвчнийг бууруулах юм ач холбогдолтой. Тийм учраас гол зорилго бол бид нар мэргэжлийн шалтгаалсан өвчнийг бууруулах зорилгоор одоо энэ хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээг бол хийж байгаамаа. За тэгэхээр та дөрөнд хэлсэн шүү дээ. Одоо яг итгэмжлэгдсэн байгууллага тий хүмүүс хийдэг гэдгийгсэн. За тэгэхээр яг Монголд яг одоогоор одоо яг энэ хөдөлмөрийн нөхцөлийн аюулгүй байдлыг хангах нөхцөлийн үнэлгээг хийх мэрэгжилтнүүд маань яг хэр их байна вэ? Үнэхээр хүртээмжтэй байна уу? Хүртээмжтэй бус байна уу? Зөвхөн хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангах эрүүл мэндийн төвөөс өөр газар бас итгэмжлэл авсан байна уу? Зөв. Тэгэхээр хуучин бол одоо 2008 оноос өмнө манай хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн тухай асуудал бол нөгөө хөдөлмөрийн тухай хуулиар зохицуулагддаг байсан. 2008 оноос өмнө одоо энэ хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийдэг асуудал бол зөвхөн мэргэжлийн хэлтийн ерөнхий газарт хамааралтай байдаг байсан. Гэхдээ яг тухайн үед бол манай хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл мэндийн төв дээр бол хөдөлмөрийн эрүүл ахуйчнаар, бага эмчнэр бас хэмжээ шинжилгээ хийгээд явдаг байсан. Яг үнэлгээ хийх эрх нь бол 2008 оноос хойш бол манай дээр шилжиж ирсэн юм байна. Тэгээ 2008 онд бол хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хууль батлагдаад хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээтэй холбоотой маш тодорхой залтууд орж ирээд тэгэд манай дээр бол үүрэг болж ирсэн. Тэгээд манайх 2009 оноос хойш тасралтгүй хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ судалгаагаа бол манай хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн газар бол дотроо хөдөлмөрийн нөхцөл эрүүл ахуйн хилцтэй тэр хилцс маань бол хариуцсан хийж явж байгаа. Тэгээд сая 2015 онд энэ хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хуулийн дээр нэмэлт өөрчлөлт орсон. За энэ дээр бол одоо нөгөө үнэлгээ хийж байгаа байгууллага маань бол одоо олон одоо байгууллагт хүрч одоо үйлчлэгээ үзүүлэхэд одоо бас хангалтгүй байгаад байна. Хүн хүч дутагдaltaй байна. Бүтээмж муутай байна гэж үзээд одоо итгэмжлэл авсан мэргэжлийн байгууллагууд бол журмын дагуу хийж болно гэсэн тийм заалт оруулж ирсэн. Тэрний дагуу бол одоо төрийн болоод хувийн хвшлийн байгууллагууд итгэмжлэл аваад манай энэ төвд одоо бүртгүүлээд мэргэжил арга зүйн зөвлөгөө аваад ингээд хамтраад ажиллах боломжтой. Тэгээд одоогоор Монгол улсад итгэмжлэл авсан байгууллага бол одоо анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль, нийгмийн эрүүл мэндийн сургууль гэж байдаг. Энэ сургууль дотроо орчин хөдөлмөрийн эрүүл ахуйн лаборатори гэж байдаг. Энэ бол одоогоор итгэмжлэл авсан байж байгаа. Тэгэхээр энэ лабораторид бас энэ аж ахуйн нэгж байгууллагууд манаас хандаж болно. Мөн одоо манай байгууллага бол бас хийгээд явж байгаа. За тэгэхээр та дөрөнд хэлсэн шүү дээ. Одоо зардлыг бас ингэж хуулиар тогтоомж хууль журмын тусгасан гэдэг. За тэгвэл энэ зардлыг одоо аль тал нь хариуцах юм? Зөв. Тэгэхээр энэ хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээний зардлыг бол ажил олгогч хариуцна. Энэ бол хуулиараа хүлээсэн үүрэг байдаг. Тэгэхээр хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хуулийн нөгөө 26-гийн 2 дээр яг заасан байдаг. Одоо төсвийн байгууллага бол тухайн одоо жилдээ батлагдсан төсвийнхөө 0.5%-аас доошгүй хэмжээний хөрөнгийг бусад одоо аж ахуйн нэгж байгууллагуудын хувьд болохоор одоо эрсдлийн төвшингээс хамаарат үйлдвэрлэлийн үйлчилгээний зардлынхаа 1.5%-аас доошгүй хэмжээний хөрөнгийг одоо энэ хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн асуудал үйлдвэрлэлийн осол хурц хорлого мэргэжлээ шалтгаалсан өвчнөөс өрсөн сэргийлэх арга хэмжээнд зарцуулна гэд маш тодорхой заасан байгаа. Энэний дагуу байгууллагууд маань одоо тухайн жилийн төсөвтөө тусгаад батлуулаад яг одоо хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийх төчнээ төгрөгөөр тийм ажлын байр дээр үнэлгээ хийлгэнэ гэдгээ тусгаж батлуулаад хэрэгжүүлэх хэрэгтэй байдаг. За тэгэхээр ийм байна. За одоо та дөрөнд хэлсэн шүү дээ хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээг ингэж албан байгууллагын нийт тусган тий. За тэгвэл яг албан байгууллагууд маань энэ хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээг жил бүр хийлгэх үү? Эсвэл яг шинээр байгуулж байгаа тохиолдолд хийлгэх юм уу? За энэ дагуу яг заасан тийм хууль тогтоомжинд байд юм болоо? Байгаа. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хуулийн маань 31-ийн 2-т яг заасан байгаа. Ажлын байр шинээр бий болгох юм уу? Хөдөлмөрийн нөхцөл өөрчлөгдөх юм уу? Эсвэл нөгөө хортой аюултай бодис агуулсан түүхийд материал ашиглаж үйл ажиллагаа явуулж байгаа бол жилд нэгээс доошгүй удаа үнэлгээ хийлгэнэ гэж заасан байдаг. Жилд нэгээс доошгүй удаа. Жилд нэгээс доошгүй удаа гэд хэлчингүүт нөгөө байгууллагууд маань нэг удаа л хийлгэчлээ одоо дахиад хийлгэхгүй гэж боддог. Үгүй. Тэгэхээр эрсдэлтэй тийм нөхцөл байдал байгаа л бол заашгүй жилд нэг удаа хийлгэнэ. За бусад одоо салбарын бас опсын ажлын байруудын сүүлийн үед одоо уул уурхай эрчим хүч барилга гэхээсээ илүү бас бусад одоо салбарын эрүүл мэнд боловсрол гэх бүх салбарын байгууллагууд хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээг хийлгэх ёстой. Тэр байгууллагууд одоо ажлын байран дээр одоо ямар эрсдлүүд байна уу тэрийг одоо илрүүлэх тэр одоо хэмжээ судалгааг хийлгэж эрсдлийг бууруулах чиглэлээр бас арга хэмжээ авч ажиллах ёстой гэдгийг бас хэлэх.
Тэгэхээр алтан байгууллагууд маань бол заавал хөдөлмөрийн нөхцөл үнэлгээ хийх гэх ёстой тийм хуульд байдаг юм гэсэн үг юм байна тий. За тэгэхээр яг хөдөлмөрийн аюулгүй байдал гэдэг бол алтан байгууллагад за ингэж хийх ёстой. За тэгвэл ажилчид маань энэ бол үнэхээр чухал тийм ээ. Тэр новуул уурхай хүнд нөхцөл биологийн лабораторид ажиллаж байгаа хүмүүс. За тэгэхээр мэдээж өөрийнхөө эрүүл мэндэд анхаарад ажилчид маань өөрсдөө одоо яг хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангахын тулд хамгийн түрүүнд юуг анхаарах хэрэгтэй юм бэ? Тэгэхээр ажил олгогч нар маань эрүүл аюулгүй ажлын байр, ажлын орчноор хангах ёстой нэгдүгээр тийм ээ. Хуулиар хүлээсэн үүрэг байгаа. За энэ хуулиар хүлээсэн энэ ажил олгогчийн эрх үүргээс гадна ажилтан хүний бас эрх үүрэг гэж байгаа. За ажилтан хүн бол ерөөсөө ажил олгогчоос миний ажлын байр, ажлын орчныг эрүүл аюулгүй болгож өгөөч гэдэг одоо тэр зүйлийг шаардах хэрэгтэй. Тэгээд миний одоо ажиллаж байгаа энэ ажлын орчин маань эрүүл аюулгүй тийм нөхцөл байдал бий болоод ах юм бол ажил олгогчоос бид нар шаардна. Миний нөхцөлийг эрүүл болгож, аюулгүй болгож өгөөч гэдэг ажил олгогчоос. За ажил олгогчийн тавьж өгсөн нөгөө ажлын тусгай хамгаалах хэрэгслийг яг одоо журмын дагуу стандартын дагуу өмсөж зүүж хэвших ёстой. Өөрийнхөө эрүүл мэндийн төлөө тэрийг хэрэглэх ёстой. Гэтэл ажилтнууд маань одоо олгосон ажлын тусгай хамгаалах хэрэгслийг зөвхөн одоо нөгөө хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн ажилтны одоо нүд хуурах төдий тийм ээ. Зөвхөн одоо тэр хүнийг эргэтэл зүүчдэг, босод бид аваад тавьчихдаг. Тийм байж болохгүй. Тэгэхээр зэрэг ажилтан хүн өөрөө л хохирж идэг. Тэгээ бид нар хөдөлмөрийн эрүүл ахуйч нар гэлтгүү одоо олон улсын хэмжээнд одоо ажил олгогч нарыг ялангуяа ажил олгогч нар хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй гэдэг зүйлд бол маш онцгой анхаарч одоо ажлын байрыг эрүүл аюулгүй болгох чиглэлд бол ажил олгогч нар одоо онцгой анхаарал хандуулах хэрэгтэй гэдгийг бол зөвлөдөг. Хамгийн сүүлд бол одоо нэг ажлын тусгай хамгаалах хэрэгслээ одоо хангах, түүнийг өмсөж зүүх асуудал бол хамгийн сүүлд яригдах ийм асуудал байдаг. Тэрийгэ хэрэглэх. Тэгээд ажилтнууд маань гол нь нэг зүйл дээр бас анхаарал хандуулах хэрэгтэй. Миний ажлын байран дээр ямар эрсдэл байна вэ гэдгийг мэддэг байх хэрэгтэй тийм өөртөө мэддэг байх хэрэгтэй. Тэр эрсдэл байгаад байгаа бол тэрийг хаавдаа байдаг юм уу хөдөлмөрийн эрүүл ахуйчтай үйлдвэрийн эмчтэй тийм ээ ажил олгогчтой хандаж тэрийг хэлдэг мэддэг байх хэрэгтэй тийм. Одоо жишээлбэл хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хуулийн хэрэгжилт байгууллагууд дээр хэр байна гэл ингээд үзэхэд хангалтгүй байдаг л да. Одоо 10-аас 15 оны хооронд манай үнэлгээ судалгаанаас нэг авч үзсэн тийм судалгаа байдгийн. 10 байгууллага тутмын одоо нэг 6 одоо байгууллага нь одоо зөвлөл ажилтан томилон ажилласан байдаг. Тийм судалгаа байна. Тэгэхээр хангалтгүй байна гэж би үнэлж байгаа. Яагаад вэ гэхээр байгууллага болгон 20-с дээш ажилтнтай байгууллага болгон хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн орон тооны бус зөвлөлийг томилон ажиллуулах хэрэгтэй. Хөдөлмөрийн эрүүл ахуйчийг орон тооны ажилтнаа ажиллуулах хэрэгтэй. Хөдөлмөрийн аюулгүй байдал хариуцсан ажилтныг ажиллуулах хэрэгтэй. Гэтэл тэгж ажиллаулдаггүй. Одоо нөгөө цалин мөнгө одоо төсөвтэй холбоотойгоор одоо бас тэрийг томилж ажиллуулахгүй байгаа даа л да. Гэтэл цаана нь маш ноцтой одоо хөдөлмөрийн эрүүл ахуйн асуудал, хөдөлмөрийн аюулгүй байдлын асуудлууд хөндөгдөж ирж хариуцлага байдаг тийм ээ. Байж идэг. Тийм учраас ажил олгогч нар маань яг хууль дүрм журмаа хэрэгжүүлээд хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй гэдэг зүйлд бол маш сайн одоо анхаарал хандуулж ажиллах ёстой гэдгийг. За мэдээж хэрэг ажил чухалч гэсэн тийм ээ. Ажлын байран дээрээ эрүүл бах тэр тусмаа бүр амь насанд минь хортой юу үгүй юу гэдгийг мэдээж нөхцөлийн үнэлүүлэх тэрийг одоо аюулгүй байдлыг хангах мэдээж ийм орон тооны ажилтан байх нь бол үнэхээр чухлаа. За тэгэхээр ажилчид маань бас өөрсдөө нэг ингэдэг идэг штэ хөдөлмөрийн нөхцлөө одоо ингээд хүнд хортой гэдгээр үнэлүүлмээр байна гэдэг. За ийм үед хүнд хаана хандах хэвтэй? Энэ хөдөлмөрийн сайдын 2015 оны А223 дугаар тушаалгээ түрүү хэлсэн хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээх журам гэдэг энэ дээр бол тодорхой зааж өгсөн байгаа. Тэтгэврийг одоо хөнгөлөлттэй нөхцлөөр тогтоох газрын дор болон хөдөлмөрийн хортой халуун хүнд нөхцөлд одоо хамаарагдах тийм одоо ажил мэргэжлийн одоо хүмүүс бол манай хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл мэндийн төвд хандаж хүсэлтэд ирүүлэх ёстой. За манайх бол үнэлгээ дүгнэлт тайлангаа гаргахдаа мэргэжлийн хяналтын ерөнхий газрын хөдөлмөрийн нөхцөлийн хэмжээ шинжилгээний төв гэж байдаг. За мөн бусад одоо итгэмжлэл авсан байгууллагатай хамтарч ажиллана гэсэн үүрэг хүлээсэн байгаа. Үүнийхээ дагуу бол одоо ажил олгогч нар маань ажилтнууд маань манайд одоо хандаад хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээгээ хийх боломжтой. Тэгээд олон улсад бол ерөөсөө хөдөлмөрийн хүнд хортой нөхцөл гэж байдаггүй. Зөвхөн одоо манай Орос манай оронд байдаг. Яалтчгүй нөхцөл байдал маань ийм байгаа учраас энэ журам бол одоохондоо мөрдөгдөд явж байгаа. Магадгүй 10 жил, 20 жилийн дараа энэ бол халах ёстой зүйл гэж миний хувьд харж байгаа. Тэгэхээр төр засгийн бодлого ч гэсэн яг тийм чиглэл рүүгээ орцсон явж байгаа. Тэгэхээр нөгөө нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэврийн тухай хууль гэдэг байдаг шүү дээ. Энэ хуулийн дээр бол газрын дор хортой халуун хүнд гэдэг энэ дөрвөн нөхцөл маань байгаа. Гэхдээ нөгөө нэг хүнд хортой нөхцөл маань одоо тэр хуулиас хасагдаад өөр хуулиар ингээд зохицуулагдаад явж байгаа мэлээ. Энэ 2017 оны шинжилсэн найруулгаар тэгж өөрчлөлт орсон юм байлээ. Тэгэхээр ард иргэд маань тэр талаар их асуудаг л да. Хүнд хортой нөхцөлд
маань одоо асуудлыг хасагдсан байна. Нөгөө хуулиас хасагдсан байна гэд тэгдэг. Тэр бол одоо хасагдаагүй байна лээ шүү. Тэр 17 оны шинжилсэн найруулгаар өөр хуулийн айгүй урт нэртэй хууль байгаа. Тэр нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хууль гэд хуулинаас хасагдсан боловч өөр хуулиар зохицуулагдаад явж байгаа шүү гэдгийг бас энд нэмж хэлье. За тэгэхээр зөвхөн Орос Монгол хоёр тал зөвхөн хүн тортой нөхцөл байдаг гэж тий. За тэгвэл яг ямар салбарын ямар мэргэжилтэй хүмүүс нь одоо ийм нөхцөлд нь хамрагдаад байна вэ? Одоо энэ 77 дугаар тушаал гэж байдаг л да. Энэ тэтгэврийг хөнгөлөлтөд тогтоох ажил мэргэжлийн жагсаалт нь 77 дугаар тушаалд бол уул уурхайн ажил мэргэжил, эрчим хүч, байрлал, зам тээвэр, за тэгээд зөндөө ингээд яг салбараар нь ингээд ангилаад өгсөн юм ажил мэргэжил байдаг. Тэгэхээр Монгол улсад бол уул уурхай эрчимтэй хөгжиж байна. Үүнийгээ дагаад бас маш их эрсдэлтэй ажлын байрууд бас бий болж байна. Энэ бол одоо бидний хийсэн үнэлгээ судалгаанаас бол харагддаг. Би түрүүн танд хэлжсэн. Одоо хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээнээс ингээд авч үзэхэд 10 ажлын байр тутмын 5-аас 7 ажлын байр нь одоо шуугантай байдаг юм уу, доргонтой байдаг юм уу, тоостой байдаг юм уу, тийм эрсдэлтэй ажлын байр байна гэсэн бас судалгаа бас гарч ирсэн. Тэгээд одоо энэ манай эмнэлэг ба штэ. Мэргэжлийн өвчин судлалын эмнэлэг. За энэ эмнэлэг дээр мэргэжлээ шалтгаалсан өвчнөөр одоо групп тогтоолгож байгаа нийт одоо хүмүүсийн 50-60% нь бас уул уурхайн салбарын хүмүүс байна штэ. Тэгээд энэ уул уурхайн салбартаа бас одоо амьсгалын замын өвчлөлөөр бол тэргүүлж дээ. Тийм учраас энэ хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ гэдэг зүйлийг бол хаана хариуцлагатай сайн хийгээд ажил олгогч нар маань бас энийгээ мэддэг, хийлэгдэг, ажилтнууд маань бас шаарддаг хаана хариуцлагатай хандах юм шаардлагатай байгаамаа. За тэгэхээр бас ажлын байрны эрсдлийн үнэлгээ гэж бас тустай байд юм байна. Ажлын байрны эрсдлийн үнэлгээ, хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хоёр юугаараа ялгаатай юм бэ? Энэ бол ялгаатай зүйл. Энэ хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ гэдэг зүйл маань бол энэ А223 гэдэг энэ тушаалаараа зохицуулагдаж байгаа хөдөлмөрийн сайдын. Хөдөлмөрийн ажлын байрны эрсдлийн үнэлгээ гэдэг зүйл маань болохоор зэрэг одоо хөдөлмөрийн сайдын бас 269 баха ийм тушаалаар зохицуулагдаж байгаа. Ажлын байран дээр ямар эрсдэл байна? Үүднээсээ ахуулаад цаашаага үйлдвэр хүртлээ одоо ямар эрсдлүүд байгааг илрүүлнэ. Энэ хөдөлмөрийн